хөтөлбөрийн тухай хуулийг зарчмын хувьд бас дэмжиж байгаа. Тэгэхээр Монгол хүн бол өнөөдөр бас хууль дагахаас илүү ёс заншлаа дагадаг, ер нь бол жудгаа дагадаг ийм ард түмэндээ. Тэгэхээр өнөөдөр миний гар дээр манай Дорногов аймгийн Айрг Далан Жаргалын сумын ард иргэдээс 1000 хүний гар үсэгтэй ийм өргөдөл гомдол ирчихсэн ингээ байж байна. Мөн одоо Говьсүмбэр аймгийн Сүмбэр сум, Шивэ говь сумын одоо 1000 иргэний гарын үсэгтэй өргөдөл гомдол ингээд ирчихсэн энэ байж байгаамаа. Тэгэд энэ бүхэн усгүй болж байна аа. Нутаг бэлчээргүй болж байна аа. Нилдэ хуурайсч байна аа. Энэ уул уурхайн хүлд одоо ус орон байтугай одоо сум орон нутаг бол байхгүй боллоо. Цэвэр одоо уснаас гарч байгаа. Энэ үйлдэлтэйгэр одоо ард иргэдийн маань амьдрал сүрж байна гэсэн ийм өргөдөл гомдлууд одоо мянган мянгаараа ирж байгаа. Дорногов аймаг, Говьсүмбэр аймаг бол бүхэлдээ бас одоо алаг чулууны орон байсан л да. Тэгэхээр алаг чулуу гэдэг бол өөрөө ус татдаг ийм эрдэнтэй чулуу гэж хүмүүс хэлдэг байсан. Үндсэндээ түүгээд зараад арилжаад бол дуусчихсан. Одоо бол зарим нэг одоо сумдын маань 70-80% нь үндсэндээ уул уурхайн лицензэнд олгогдчихсан. Түрүү би хэлсэн Говьсүмбэр аймгийн Шивэ говьсүм бол 100% лицензэнд олгогдчихсан. Энд байгаа аж ахуй нэгжүүд, мөн ард иргэд бол бүхэлдээ нэг бүтэн одоо компани ирэх мэдэлд очичихсан газар нь очицсан байгаа гэж түрүү хэлсэн. Байдал иймэрхүү байдалтай байж байгаа. Тэгэхээр юу нь түрүү говьд юу хэрэгтэй, ус хэрэгтэй, усаа аврахын төлөө дуугарч өгөөч, ярьж өгөөч, тэмцэж өгөөч гэдэг энэ өргөдөл гомдлыг бол над дээр өдөр болгон шуху ирүүлж, өдөр болгон бид одоо уцаар холбогдож ингэж байна. Тэгэхээр энэ ус бүрдүүлсний төлбөрийг одоо авах тухай энэ хууль бол маш их чухал бөгөөд хэрэгтэй юм хууль юм. Тэгэхээр энэ хуулиар зарим нэг цогцолтууд бас нэлээд өндөр одоо дүнтэйгээр ороод ирсэн гэж тавигдсан байна лээ. Өнөөдөр яг одоо энэ уулуурхайн аж ахуй нэгжүүдээс үйл ажиллагаа явуулж байгаа компаниудаас яг усны төлбөр гэж одоо ямар хэмжээний төлбөр одоо авч байгаа юм бэ? Энийг ажлын хэсэгт асууя. Дээр нь одоо бас энэ хуулийн дотор аж ахуй нэгжүүдээс авж байгаа төлбөрийн хэмжээг 50-60% бууруулна гэсэн байгаа юм. Ямар хэмжээний төлбөрийг бууруулахаар орж ирээд байгаа юм бэ? Энд дээр ажлын хэсэг нэг хариулт өгөөч. За мэдээж төлбөрийн орлогыг бол байгаль орчин, уур амьсгалын санд төвлөрүүлнэ гэж байгаа энэ зөв. Усны нөөцийг хамгаалах, усны бохирдлыг арилгах, хяналт шинжилгээ хийх, нөхөн сэргээхэд зориулагдана гэж байгаа. Зориулт нь бол тодорхой нүнд мэдээж ойлгомжтой үн зөв. Тэгэхээр энэ төлбөрийн хэмжээ одоо ямар хэмжээтэй байгаад байгаа юм? Ямар хэмжээтэй төлбөрөөс одоо аж ахуйн нэгжүүдийг төлөж бууруулна гэж заалт оруулаад ирээд байгаа юм бэ? Энэ талаар одоо ажлын хэсэг хариулт өгөөч. 87-р микрофон. Эрдэнэ болгон усны нөөцийн хэлтсийн дараа. За баярлалаа. Мөнхцэцэг гишүүний асуултанд хариулъя. За ус ашигласны төлбөр өнгөрсөн оныхтой ингээ аваад үзэх юм бол нийтдээ ус ашигласны нөөц ашигласны төлбөрийн орлого улсын хэмжээнд 46.6 тэрбум төгрөг төвлөрсөн. За үүнээс 42.9 тэрбум төгрөг нь уул уурхайн салбараас, за 1.7 тэрбум төгрөг нь үйлдвэр нийтийн аж ахуй үйлчлэгээс, за эрчим хүчнээс 2 тэрбум төгрөг тус тус орсон байгаа. За энэ дээр хуулийн төсөл дээр бол 50-60% яагаад бууруулсан бэ гэхээр, нэгдүгээр буурж байгаа 5 параметр бодис дээр бол аюултай бохирдуулах бодисын хэмжээг буулгаагүй. За тэгээд дээрэс нь хичнээн 50-60% бууруулсан ч гэсэн нөхөн төлбөрийн хэмжээ 3 дахин байсныг 2-5 дахин буюу 3 дахин байсныг их бохирдтой аж ахуй нэгжүүд дээр яг адилхан бохирдуулсны төлбөр бол их ногдох хэмжээгээр нь ингэж зохицуулж өгсөн байж байгаа. За тэгээ мөн ус бохирдуулсны төлбөрийн хувьд маань бол Монгол улсын хэмжээнд тогтмол үйл ажиллагаа явуулж байгаа 78,000 гаруй аж ахуй нэгжүүдтэй холбоотой учраас, за 12 онд ус бохирдуулсны төлбөрийн хувьд анх их хурл баталж байхад бол дотоодын нийт бүтээгдэхүүний жилийн өсөлт 12.9% байсан бол 16 онд бол 1.1% болж буурсан байсан. За тэгээ дээрэс нь энэ бохирдуулсан төлбөрийг бууруулсан хэмжээгээр бодоход бол арьсын 28 аж ахуй нэгжүүдээр аваад үзэх юм бол нийтдээ 1.6 тэрбум төгрөг ногдохоор байгаа юм аа. За тэгээд товчхондоо хэлэх юм бол баг бохирдуулж байгаа аж ахуй нэгжүүдтэй бол баг төлбөр, за түүнийхэн дотор мөн усыг стандартын хэмжээнд цэвэрлж байгаа бол бүр төлбөрөө сөнгөлөх, чөлөөлөх зохицуултыг илүү тодорхой тусгаж, харин их бохирд гаргадаг аж ахуй нэгжүүдийн нөхөн төлбөрийг бол 5 дахин хүртэл нэмэгдүүлэхээр оруулсан байгаа. Баярлалаа. За одоо